Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Босоор. Мөнх тунх ухаалаг бас овжин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармаасын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх. Авраарай! Миний найзуудыг буулга. Дайраа! Мөнхөө. Энийг янзалж болох уу? Болно. Систем дахин ачааллаа. Би тэгэл Засханы биед орсон чинь яаж ч чаддаггүй. Гэхдээ Засханы шилний учрыг олчоод яг хэрэгтэй үед нь за Басраа дайраарай гээд л. Яг сүүлийн мөчид Араатан Басрын онцгой нисэх чадварыг бүр харууллаа шүү дээ. Па бараг Captain Marvel юм уу хаашаа? Бамбарынхаа хөөрхөн биед ороод өөрийнхөө биеийг хамгаалах гэсэн чинь аар заагаагүй. Ингэхэд Бамбар маань энгийн үед бас яриад байсан уу даа? Бамбараа, чи сонсож гин үү? Би ба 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 Бамбар. Тунхаа чи байна уу? Оо яана. Саяны үйл явдлаас болоод Бамбар маань солигдсон байна шүү дээ дороронтой. <laughs> Найзуудаа би дуугарсан юм аа. Би дагаж ярихдаа айгүй авьяастай байгаа сте. <laughs> Тийм байна. Йоо, гайхлаа штэ. Бамбар маань тэгвэл надад маш их хэрэгтэй үед л гарч ирдэг юм байна даа тий? Бас game day-ээр гарч ирдэг те. Нээрээ энэ үлгэр дахиад эхэлчихсэн юм шиг байх юм. Үлгэрийнхээ гол дүрийг олж туслах уу бүгдээрээ? Эрт өрт цагт тийм ээ одоогийн бугынх шиг 12 салаа эвэртэй байсан ажээ. Сүрлэг сайхан чимэглэл болсон эврийг нь шүүрч аваад буга ойдон орчихов. Сайхан сэтгэл Тэмээ маань аанаа л морины үгэнд ороод сүүлээ бас сольчихож гинэ. Нээрэн тийм шүү. Энэ үлгэр чинь адал явдлаар дүүрэн аялал болж байна даа. Нөгөө эврээ алдсан хөөрхий Тэмээг олж уулзацгаах уу? Тэгээ тэгээ. Аа, excuse me. Бүгдээрээ бараг хайх шаардлагагүй юм биш үү? Манай үлгэрийн гол дүрийн Тэмээ тэнд байх шиг байна. Түрүүнээс хойш Тэмээгийнхээ хажууд л байгаад байсан байж шít. Тэмээ маань их л гунигтай байгаа байх даа. Бүгдээрээ очиж тусалцгаая. За сайн байцгаана уу? Нүдэндээ галтай нүүрэндээ цогтой хөөрхөн хүүхдүүд бай. Хэрэг явдал юунд хаа хүрч явна даа? Аз жаргалтай энэ тал дээр аз хийморь хайж явна уу? Эсвэл намайг хайж явна ингэсэн үү дээ? Ээ? Хөөх. Түрүүн тэнд ярилцаа зогсохыг чинь их л удаан харлаа. Ахмад тэмээтэй ирж мэндлэхгүй юм болов уу гэд гайхаад өндөлцөн өндөлцөн өвсөө хивээд зогсож байсан чинь хүрээд ирцгээлээ. Тэмээ гуай, Тэмээ гуай. Бид нар харин танд туслах санаатай. За юунд туслах гэсэн бэлээ? Таны эвэр сүүлийг аваад явчихсан биз дээ. Тэгээд Бид нар таныг их л гуниглаж байгаа ах даа гэд туслах гээд ирлээ. Тэгсэн чинь та юунд нь туслах вэ дээ? Аа, ингэхэд та яг энэ үлгэрийн гол дүр нь мөн үү? Буга морь хоёр эвэр сүүлийг тань авч яваагүй юу? Үлгэр гэж юу ярина вэ? А гэхдээ яг тийм зүйл бол болсон шүү. Хэлэлцэж тохирсон буга морь хоёр маань болзоот өдрөө ирэлгүй өнгөрч билээ. Аа, тэгээд танд хэцүү биш ээ гэж үү? Үгүй дээ, дүү минь, үгүй. Ах нь баяр хөөртэйгээр альчуур болгоод өгчихсөн юм. Альчуур болгоод ий? Өө, цахиур төмөр ахын үгнээс хэрэгэлчихлээ. <laughs> Бэлэг болгоод дурсгачихсан юм. Вау, та тэгвэл уучлчихсан юм уу? Тийм ээ. Тэгвэл Тэмээ ах маань тэднийгээ уучлчихсан байна шүү дээ. Айда. Энэ жижигхэн цагаан бөмбөг яг зөв хэллээ шүү. Мм. Олон жил ч өнгөрч тэглээ ч надаас илүү тэд нарт маань үнэхээр хэрэгтэй байсан юм аа. Намайг хар л даа. Эвэргүй сүүлгүй байлаа гээд зүгээр л байгаа биз дээ. <laughs> Манай хоёр маань эвэр сүүлгүй бол энүүхэндээ хэлэхэд жоохон царай муутай юм уу даа. <laughs> Энэ Тэмээ ах ёстой бужигнуулж байна. <laughs> Харин тий. Оо, сайн хүнийг дурсахаар гэж манай хоёр ирж явна уу даа. Үгүй яана. Тэмээ найзаа чи минь зүгээр үү? Олон хөл бужигнаад харна ямар нэгэн аюул учирлаа гэж бодоод туурайныхаа хурдаар бид хоёр яран яран ирлээ. Энэ олон жижиг амьтад чинь юу билээ? Тэмээ найзыг минь хоргоогоод байна уу? Тэнгэр дээрээс нураалгамаар байна уу? Гэртээ хол руу мөргүүлмээр байна уу? Үгүй ах нараа, ийм учиртай юм аа. Хоо ярьдаг ялаа. Аа. За, миний найзууд тайвширцгаая. Манай талын хүүхдүүд байгаа юм. Хөөрхий минь надад санаа зовж яваа юм гэнэ. Өө, биднийг уучлаарай. Өө, уучлаарай. Ялаа ах даа яа. За наадын. Миний найз тайвшир. Дорон гэж ерөөсөө мэдэхгүй штэ. Үлгэрийн амьтад. Харин тийм мэдэхгүй шүү дээ. За. Бид эргүүлэн өгөх гэсэн ч Тэмээ найз минь хэрэггүй гэсэн юм аа. Яагаад вэ гэсэн чинь та хоёрт тусламаар байна гэж билээ. Бид Тэмээдээ аль болох тусалж болох бүхнээр туслахыг хүсдэг дээ. Хэрэв нэг найзынхаа зүйлийг авахдаа эргүүлж өгнө гэж амласан бол заавал өгөх ёстой. А гэхдээ өгсөн найз нь тэдэндээ дурсган бүр өгсөн тохиолдолд өгсөн бэлгийг нь нандигнан хадгалах ёстой юм шүү дээ. Тийм шүү. Үнэтэй сургамж байна. За, тэгвэл бүгдээрээ үлгэрээрээ аялчихсан юм чинь энэ хүрээд буцах уу даа. За, баяртай. Та нар маань сайн сууцгааж байгаарай. Баяртай. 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 За, баяртай. За, сайхан аялцгаагаад ирэв үү манайхаан? Yes! Янзын адал явдалтай байлаа да Арвай ах аа. Юу болсон гэж санана. Энэ тэндээс лазер сүм орж ирээд л санаа засхан бүр шилээрээ бак бамбарыг хуулбарлаа гаргаад ирсэн гэ бод доо. Харин тийм бидний бие хоорондоо солигдоод би бүр жижигхэн болцсон. Тэгээ яахаа мэдэхгүй аар зугаач гээд л ёстой адал явдалтай гоё үлгэр байсан. Мяу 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 мяу. Хөөх, та нарыг үлгэр лүү орсон цагаас эхлээд энэ гэрэл асаад байсан юм. Ийм учиртай байсан юм бий. Та нар биднийг сонсож байгааг мэдэж байна. Тун удахгүй илүү сонирхолтой гэнэтийн бэлэгтэй уулзацгаая. За Мөнхөө, явахгүй бол амжихаа байлаа. За, ойлголоо. Баяртай. Дараа уулзнаа. Яана, эд нар маань бүр л их ууртай болоод ах юм. Зүгээр дээ, миний дүү нар. Аливаа зүйлд сайн муу тал үргэлж байдаг юм. Харин бид сайн талыг нь олж нээх хэрэгтэй дээ. Өө. Би бол сайхан аялаад л байх бодолтой байна. Уг нь энэ хэдийгээ сайн ойлгоод найзууд болчих юмсан. <laughs> Мундаг шүү миний дүү нар. Саяны үлгэр дээр.. Бакбамбарыг хүртэл хуулаад авчихсан байсан юм чинь миний эсрэг тал ч гэсэн байгаа гэсэн үг үү? Вау, тийм байх нь ээ. Роботын дорооны бослого гээд миний комик бараг жинхэнэ үлгэр болоод байгаа биш үү? <laughs> Сүүлчийн эсэргүүцэгчид үргэлж бэлэн шүү. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалчин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид. Гэртун.